Зайван суралцах таны хөтөч. Welcome to National Kaohsiung First University of Science and Technology. 第一科大, 开创第一所创业型大学。 Kaohsiung 신질환 technology first stage extraoil. National Kaohsiung. 타이완의 хамгийн анхны жижиг дунд бизнесийн их сургууль. Kaohsiung 50-ны хамгийн анхны технологийн сургууль болохыг хойд шилдэгин шилдэг сургалт хамтын ажиллагаа өөрчлөлт шинэ жилийн загвар болдог юм аа. Kaohsiung-ийн үндэсний технологийн хүрээлэнгээс эхлэлтэй энэ их сургууль нь технологийн их сургууль төдийгүй Тайваны анхны жижиг дунд бизнесийн их сургууль юм. Эрдэм судлал, сургалтаас гадна мэрэгжлийн дадлаг болгох тал дээр анхааран ажилладаг. Монгол оюутнуудаа Тайваны шинжлэх ухааны технологийн их сургуульд суралцахыг бид өхөн урьж байна. Тус сургууль нь 9 жил дараалж Тайваны боловсрол шинжлэх ухааны салбарын шилдэг сургуулиар шалгарч байгаа. Одоо манай сургууль Тайваны хамгийн анхны жижиг дунд бизнесийн их сургууль болон өргөжин тэлж байна. Хамгийн чадвартай сургалттай шинжлэх ухааны хөтөлбөрүүдэд та бүхний эрэлт хэрэгцээ шаардлагыг бүрэн хангана гэдэгт итгэл дүүрэн байна. Тайванд ирж цагаас сайхан өнгөрөнө гэдэгт итгэлтэй байна. Сайн байцгаана уу? Наав лайхан гэдэг. Энэ 9 сард ирсэн. Энд ирээд бол 6 сар болж байна. International Business Administration Department, олон улсын Business Administration Department-д сурдаг. Тэгээд анхны ороон тэгээд нэг өөрөө мэрэгчлээ, өмнө нь бизнес удирдлага төгссөн, тэрийг мастер зэрэгэл төвшүүлэх гэдэг энд ирсэн байгаа. Тийм зэрэг суралцах нөхцөл боломж ямар байна? Ямар шиг одоо байдлаар энд маш их мэрэгчлэр сонголт хийж ирсэн бэ? Суралцах нөхцөл орчин бүх зүйлийн тал дээр бол үнэхээр боломжийн санагдаг. Дотор байр, тэгээд сургалтын материал, номын сан, тэгээд яг л юу оюутнд хэрэгтэй байна, тэр бүх юм бол хэрэв оюутан хүсвэл бүгд энд бол хангалттай байдаг. Тэтгэлгийн талаар юм уу? Тэтгэлэг нэг сарын 40,000 ENT гэж байна. Хэрэв яг дүндээ тэнцээд гайгүй явбал энэ тэтгэлгээ ингээд авч үлдэх боломжтой. Тэгээд эхний семестр бид нэг амжилттай даваад одоо хоёрдугаар семестрт орсон явж байгаа. Тэтгэлгийн хувьд байр, хоол, сургалтын төлбөр хамж байна. Тэтгэлгийн хувьд болохоор сургалтын төлбөр өнгөө фри. Тэгээд дээрэс нь бид нэр өөрсдийнхөө амьдрах хэрвээ доорм дотор байранд амьдарч байвал тэрнийхээ төлбөрийг төлнө семестрээр нь. Даатгал болон тэтгэртэйгээ төлөөд дээрэс нь бид нарт нөгөө сарын тэр стипенд өгнө. Сургалтын төлбөр бол үнгүй гэсэн. Ер нь сургуулаас дааж байгаа. Намайг Инх Чаглан Ганзэр гэдэг. Би 50-нд одоо 5 жил гаруй сурж байна. Хамгийн анх оюутан солилцоор ирсэн. Хитэд хэлний. Тэгээд хитэд хэлнийхэн курсыг дуусгачаад над энэ сурах нь болон нөхцөл нь айгүй таалагдаад тэгээд бакалавра бас бизнесээр олон улсын бизнес удирдлагаар төгссөн. Тэгээд энэ сургууль өнгөрсөн 9 сард өнгөрсөн 9 сард ирээд магистрийн олон улсын бизнес удирдлагаар сурч байгаа. Тэгээд энэ 50-нд ер нь бол сургууль бол байгаа орчин нөхцөл нь айгүй бүрдсэн. Бид нэр одоо яг сурахад өөрөө хичээгээд сурахад хангалттай. Одоо ингээд 2 дахь жилдээ сурж байна. 50-нд ирээд одоо 2 жил болж байна. Бакалаврт сурдаг. Тэгээ одоо байгаль орчны нөхөн сэргээлтийн инженер гэсэн чиглэлээр бакалавраар 2 дахь жилдээ сурж байгаа. Анхнаасаа эрэхтэй сургуультай тэтгэлэгтэй ирсэн. Тэгээд одоо хүртэл тэтгэлээ аваад амжилттай сураад тэгээд тэтгэлийн хувьд гэх юм бол сургуулаас бүх юм даадаг. Суулын төлбөр, тэгээд сар болгон хоолны мөнгө $100 өгдөг. Тэгээд тэрүүгээрээ болгодог.
Engineering College. Техникийн шинжилгээ хуан технологийн хүрээлэн, системийн мэдээлэл хяналтын хүрээлэн, барилгын инженерийн тэнхим, аюулгүй ажиллагаа эрүүл мэнд, байгаль орчин техникийн тэнхим, механик, автомат инженерчлийн тэнхим, үйлдвэрлэлийн дизайны хүрээлэн. Engineering College-ийн сургалт нь практик, технологийн шинжилгээтэй нэгт уялдуулсан шинжилгээ хааны хоорондын холбоог нарийн тусгасан байдаг юм. Энэ хүү коллеж 50 лабораторитой үйлдвэрлэлийн дадлаг олгох жижиг үйлдвэрүүдтэй байгуулагдсан нь шинжилгээ хааны мэдлэг практикийн баттай суур вазыг бий болгодог юм. Цахилгаан инженер компьютерийн шинжилгээ хааны коллеж. Цахилгаан инженер компьютерийн шинжилгээ хааны коллеж, цахилгаан оптик инженерчлийн хүрээлэн компьютер холбооны инженерийн тэнхим, цахилгаан инженерийн тэнхим шилдэг төгсөгчийн инженерийн онцлог хөтөлбөр, дижитал контент хөтөлбөрийн бакалаврын дараах сургалт. Цахилгааны инженер компьютерийн шинжилгээ хааны коллеж нь цахилгаан оптик харилцаа холбоо, цахилгааны инженерийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг юм. Тэнхим хоорондын нэгт уялдаа холбоотой ажиллаж, оюутнуудаа практик мэдлэг олгох, мэрэгжлийн зэрэг олгоход онцгойлон анхаарч ажилладаг юм. Сүүлийн үеийн тоног төхөөрөмж өгөх үйлдвэрт ажиллах инженер техникийн ажилтанд бэлтгэх сургалтаа үйлдвэрлэлийн дадлагтай холбодог юм. Менежментийн коллеж. Менежментийн хүрээлэн, бизнес менежментийн хүрээлэн, шинжилгээ хааны технологийн хуулийн хүрээлэн, логистик менежментийн тэнхим, мэдээллийн менежментийн тэнхим, сахин бизнесийн хүрээлэн, маркетинг болон хуваарлалтын менежментийн тэнхим, үйлчилгээний шинжилгээ хааны менежментийн хүрээлэн, бизнесийн удирдлагын олон улсын магистрийн хөтөлбөр. Менежментийн коллеж нь үйлдвэрлэлийн хөгжлийн шаардлагыг хангасан цогц сургалт явуулдаг бөгөөд оюутнуудыг мэрэгжлийн сертификат авах явдлыг дэмждэг төдийгүй зарим хичээлүүд англи хэлээр явагддаг. Оюутнуудын өрсөлдөх чадварыг дээшлүүлэх үүднээс оюутны хотхон дээрх болон 100 хотхны гадуурх үйлдвэрлэлийн дадлагыг хийлгэдэг юм аа. Ирээдүйд хөдөлмөрийн заг зээлд өрсөлдөх, дээшлүүлэх үүднээс манай сургалцагчид логистик менежмент, олон улсын логистик менежмент, загвар үйлдвэр, зар сурталчилгааны курст сурцдаг юм. Би тусаг сургуулийн логистикийн мэрэгжлийн 2 дугаар курсын оюутан. Миний хичээнд магистрийн зэрэг хамгаалсан. Тэрээр дээд боловсрол эзэмшгэд хамгийн тохиромжтой газар гэж үзээд энэ сургуульд суралцахыг зөвлөсөн. Надад суралцаж байгаа сургуулийн төлбөр маш таалагддаг. Манай сургууль дээр олон арга хэмжээ зохион байгуулагддаг. Би фото зургийн клубт орсон, найзуудтайгаа олон газраар аялсан. Манай сургуулийн бүх олон улсын оюутнууд сургалтын тэтгэлэг, дийлэнх нь тэтгэлэг авдаг нь манай сургуулийн бас нэг давуу тал юм. Тайваны анхны улсын технологийн их сургууль бөгөөд манай сургуульд тийм чухал Монгол оюутан байдаггүй болохоор Монгол залуучууд манайд ирж суралцах өргөн боломжтой гэж хэлмээр байна. Банк санхүүгийн коллеж. Тайваны ууган санхүүгийн коллеж болох банк санхүүгийн коллеж нь мэрэгжлийн үнэмлэх олгох, нэмэлт сургалт, англи хэлний хичээл нь оюутнуудыг дэлхийн заг зээлийн сүлийн үйл чиг хандлагт суралцах гарцыг нь нээж өгдөг юм аа. Үйлдвэрлэлийн зөвлөлд корона сургалтын хөтөлбөрийг үнэлдэг бөгөөд тус тэнхмийн зорилго нь санхүү эрсдлийн менежмент, үйлдвэрлэлийн төлөвлөлт, мэдээллийн технологийн салбарын удирдан манлайлах чадвартай мэрэгжлийн гүн бат мэдлэгтэй мэрэгжилтэн бэлтгэхэд оршдог юм. Санхүүгийн байгууллагын судалгаа боловсруулалтын төв нь хөрөнгийн биржийн адил үйл ажиллагаагаа явуулдаг бөгөөд оюутнуудын онлайн мэдлэгийг практиктай холбож өгдөг юм. Сүүлийн үеийн мэдээ шилжүүлэх хувьцааны үн зэрэг нь 5 минутад мөрчлөгдөж байдаг тул хувьцааны шилжүүлэг хийхэд дадлагчдаг. Коллежийн оюутнуудын дунд даатгалын хотгоны талаар илтгэлийн уралдаанд 1-р байр эзэлсэн шинэ үеийн шилдэг бизнес эрхлэгч. Гадаад хэлний коллеж. Англи хэлний тэнхим, орчуулга, хөврүүлгийн хүрээлэн, англи хэлний төгсөлтийн дараа хүрээлэн, япон хэлний тэнхим, герман хэлний тэнхим. Гадаад хэлний коллеж нь гадаад хэл, бизнес менежмент, цахим худалдааны бизнесийн сургалт явуулдаг юм. Олон талд дижиталчлагдсан гадаад хэлний орчинд гадаад хэлийг эзэмшүүлдэг юм. Шууд дүн хөрвүүлэг, орчуулга их тэнхимд олон улсын хурлчлуулганыг орчуулах, хөврүүлэх дадлагыг хийдэг. Төгсөгчдөө даяарчлагдсан үзэл бодолтой, олон улсын менежментийн мэдлэгтэй, тус орны соёлтой танилцуулахын тулд оюутан солилцооны хөтөлбөрийг явуулдаг юм. Соёлын тэнхимүүдэд оюутнууд хэлнийхээ чадварыг дээшлүүлдэг юм. Би гадаад хэлний ном хэвлэдэг компанид орчуулагчаар ажиллахыг хүсдэг юм. 2006 онд Ротари клубын англи хэлний илтгэлийн тэмцээнд ялсан, 2006 оны боловсролын яамны хэлний салбарын шилдэг оюутан, 2011 оны төгсөх оюутны зөвлөлийн ерөнхийлөгч. Оюутны хотхон 75 гав удам талбайг эзлэн оршдог юм.
шинээр баригдсан сургуулийн байрлалууд аймагуудын дунд сүмдэрлэнэ. Оюутны хотхон сайн төлөвлөгдсөн явган хүн дугуйн тусгай зам талбай. Цэвэрхэн бохирдлгүй амар тайван орчноор хангахыг хүсдэг. Хамгийн ихний сургуулийн байшин Kaohsiung хотод оршдог. Доо Юен хурдны галт тэргийн зогсоолоос 22 минут машинаар явах цаар байдаг бөгөөд бусад олон нийтийн тээврийн хэрэгсэл автобус галт тэрэг 20-40 минут тутамд явагддаг юм. Их сургуулийн гүр шууд хурдны замтай нийлж баруун зүүн оюутны хотхны холбогддог юм. Зүүн оюутны хотхон удирдлагын байр, сургуулийн байр байдаг бол баруун хотхонд чөлөө цагийн төв оршдог юм. Их сургуулиас дугуугаар хангадаг төдийгүй үн төлбөргүй байдаг юм. Мөн Wi-Fi үйлчлэг авч болох тул оюутны хотхны хаанач гисэн интернеттэй. Мөн дижитал тоглоомын газар компьютерийн гарнаас санаа аван шийдсэн байдаг юм а. Энэ миний хамгийн дуртай хэсэг. Би үргэлж номын сан мэдээллийн төвд орж мэдээлэл авдаг. Сахим үйлчлэгтээ сүүлийн үеийн тоног хөөрөмжөөр сайтар тоноглогдсон төхлөг орчинтой төдийгүй маш олон төрлийн номтой байдаг юм а. Юун төрөнд оюутнууд олон төрлийн клуб, нийгмийн арга хэмжээнд хамрагддаг. Оюутны хотхон олон төрлийн спортын тоноглолоор тоноглогдсон бөгөөд спортын уралдаан тэмцээн байнга зохион байгуулна. Оюутнууд мал айлс, бие даасан үзэл бодол, багаар ажиллах чадвар суулгадаг. Оюутны байгууллагууд чөлөө цагийн олон үйл ажиллагаа хөгжилтэй оюутны хотхны амьдралын нэг хэсэг нь болдог юм. Орон орны олон мянган залуус энд сурч, боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн их орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгч нь болдог юм. Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.